Өвчин мэндийн хүргэе. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг өгтөн Эколвиз үзэгч тав хүндээ ээж бид хоёр нэвтрүүлгийнхээ тусгай дугааруудыг энэ үдшээс эхлүүлэн хүргэж байгаа маа. За өнөөдрийн маань хамгийн ихний дугаарт бол манай дулааны 2 дугаар цахилгаан станцын хамт олон ирсэн байна гэж тав хүндийн өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгээд өнөөдөр бол манай оролцогчид маань нэвтрүүлгийн маань зочид бол бас студид ээжүүдтэйгээ мэдээж яриг хамт ирсэн байгаа. За манай ээжүүд бол 2 дугаар студид бол байраа эзэлж гисэн. Яг одоо бид бүхнийг бас шууд ингээд хараад бид бүхний яриаг бас давхар ингээд сонсоод сууж байгаа. Тэгэхээр зэрэг танаас эхлээд бас өөрийгөө болоод ээжигээ танилцуулъя тэхүү. Манай ээж болохоор энэ бас байгаад төрөлт амжилт зэрэг ээлжи мастер ажиллаж байгаа. 2007 онд тэтгэртэй хараад одоо өндөр настай гэж сууж байгаа. За ээжигээ танилцуулъя. Манай ээжиг Чолон хүү гэдэг. Тийм. За ямар гоё юм бэ те 3 дахь үе дамжиж яах гэдэг чинь бас гайхалтай шээ. За таны хувьд. За манай ээжийг Доржохтын Даваацрын гэдэг Говьт аймгийн Баян уул сумын харьяат. Манай ээж бас аав ээжээсээ долуула. Одоо манай ээж хамгийн том нь олж үлдсэн байна. Манай ээж бас нэг дүү эмэгтэй байна. За намайг Мигмөргө инк төвшин гэдэг. Би одоо тус 2 дугаар цахилгаан станцад 100-ны ашигла засварын инженери одоо 20 жил ажиллаж байна да. Миний хувьд намайг Наран Туя гэдэг. Миний ээжийг Инг Цэцэг гэдэг. Би энэ тус станцад ороод 4-р жилдээ ажиллаж байгаа. Тэгээд энэ хамт олондоо ажиллаад дунднаар явж байгаадаа үнэхээр баярлж явдаг. Энэ цавшааныг ашиглаад хамт олондоо ээжүүдтэй Мартин 8-ны минь түргий. Ээжтэй бас хайртай шүү гэдэг хэлий тэр болгон хэлж чаддгүйл явдгий. Тийм шүү дээ тийм. Тийм л байна да. За таны хувьд. Манай ээжийг Дугрын Дэмө гэдэг Скватер аймгийн Эрдэнц цагаан сумын уул. Скватер аймгийн манай уул болохоор Эрдэнц цагаан сумын хамгийн анхны мянгат малчин гэж яВДэг. А намайг болохоор Төмөр Атрын Инх Хөтхөн гэдэг 2 дугаар цахилгаан станцад захирлын туслах хийдэг. За тэгээд нэвтрүүлэг маань ерөөсөө товчгоо тодорхой ганцхан дүрмтэй. Энэ юу вэ гэхээр зэрэг хизээд ээжийн зөв. Ерөөсөө л ээжийн зөв. Энтэй бол та дүр манаас шууд санал нэгдэх байх гэж бодож байна те. Нэвтрүүлгийн зүгээс болвол та бүхэн бас хэд хэдэн асуултыг бол тавих болно. Тэгээд энэ асууж байгаа асуултанд бол манай ээжүүд бол аль хэдийн хариулчихсан, хариултаа цаасан дээр бичээд баталгаажуулчихсан байгаа. Тэгээд та бүхний хариулт бас ээжинтэй нь одоо хариулттай таарж ийн үгүй юу гэдгээс шалтгаалж та бүхэнд бас үе болгон дээр бол асуулт бүр дээр оноо өгч явна гэсэн үг. Буруу хэлсэн бэ чинь зөв л байна. Тэгээ ээж буруу. Ер нь ээжийн зөв бол 99 юм шүү дээ. За тэгэхээр зэрэг оюун төгсчээс эхлэе гэж бодож байна. Та хизээ момой тавьсан бай. За хэдэн нас хүртлээ те? Хэдэн сар хүртлээ ч юм уу? Хэдэн хоног хүртлээ ер нь ээжихээ момыг идсэн бэ? За одоо сайн санахгүй. Яа санахгүй те. Ээж бичтэй нэг ярьж мараад нэг яриад дунд нь юм ороагүй юу? Угчаар л үссэн гэдэг юм лээ шүү дээ. Тийм үү. Тэгтээ ээж ингэ л бас нэг ангир уургаа ингэ л амсан байгаа л да тийм. Нэг аа хурсан бах уу? Аа хурсан. Тий, угчны хайж байгаа юм уу юм үү тийм. Хариулт яг тодорхой байх хэрэгтэй шүү. За ой гэдгийг бол нэгсэндээ одоо 12 сараар би одоо жишээ нь авна гэсэн үг шүү дээ. Энэ хариултыг бол тийм. Нэг ой гэж яг нэг ой гэж тооцох уу тэгвэл таны хариултыг? За. Тэг. За тэгье. За тэгвэл одоо шууд ээжийнхээ хариултыг бүгдээрээ бас сонсцгоё. Манай оюун төгсчийн хувьд бол нэг ой хүртлээ би бол мөмцөн гэж юм тийм. Тэгэхээр ээж маань энийг бас бидэнд баталж өгөөч ээ. За миний охин ч одоо нэмэлт тоолттой лсэн. Гэхдээ ер нь одоо 2 нас хүртлээ бол мөм ицээ. За баярлалаа. Ээжтэй ярьж байгаагүй. Гэхдээ бол манай би доотын дүү надаас 2 дүү учраас би дүүгээ гажуугаар идэж лээсэн баг. Яагаад гэвэл манай ээж бас нөгөө сүүмүү ихтэй. Ахаа. Манай 2 дүү зэрэг иддэг байсан гэдгийг би мэдж байгаа учраас би бас л яах нь вэ? Дүүтэйгээ цуг идэж лээсэн баг. Тэ мэж үү? Тэгэхээр би бол арай 5 мав гэж хэлдэ арай л болохгүй байх. 5 мав нас хүртлээ ийцэн. Гэтэ ийцэн байх магадлал өндөртэй. Гэтэ би одоо мэдхгүй ус ашиг зүгээр би тааж гээ. 3 гэж таах уу 2 гэж таах уу? 3 л гэж таач. 3 л гэж таая тийм ээ. Ээж маань бидэнд үнэ хариултыг өгөөч. Инг төвшин болвол их би их сүйтэй болох төр инг төвшин мем их хөгдөг байсан. Дүүгийн хайжгаар бүр
тав хүртэл хөгс нь үнэн үнэн. Цаагаар хайшна. За таны хувьд. За миний хувьд ч одоо ах маань 3 насаар ах байдгийн. Тэгэхээр 2-оо хүртэл идсэн л болов уу гэж бодоод шүү. Тийм. Төртөл тий. За манайх ер нь бол бат яг зүгээр яг өөртөө бас сэтгэлдээ байвал ч гэдэг юм уу хариултыг бол жоохон наривчилж болно шүү дээ. 2-оо 4 сар хүртэл болов идсэн гэдэг ч юм уу тий. Иймэрхүү байдлаар бол сараа оруулаад бас наривчилж хариултыг бол хэлж болно шүү. 2 нас хүртлээ л гэж бодчих юм юм хэлсэн. За ер нь 2 нас хүртлээ юм байна тийм үү. За тэгвэл үнэ хариултыг бас бидэнд ээж мань өгөх болно. А миний охин бол дүүн 2 настай байхад дүүн гарсан. Тэгээ ой 6 сар хүртлээ өвчлөсөн. За ой 6 сар. Ой 6 сар та мом нас нь гаргасан тий. Аа. За баярлалаа. Их ойрхон байсан байна шүү дээ тий. Ер нь бол багцаа байсан л байна. Тэгээ ер нь аа. За таны хувьд юу гэж бодчих вэ? Миний талхаар нөгөө айлын баг. Тэгээч тэгээ энэ талаар ер нь ярьчихсан л та. Тэгээ бас хугацаагаа асуудаг гэж бодчих юм. За. Би бол хэрт гарсан юм шиг байгаа. Ээж нөгөө нэг манайд нэг өхөр идэг байсан. Тэгээ тэрний сүүгээр хүн болсон ингээ дандаа ярьдаг байхгүй намайг. Тэгэхээр би бодвол нэг 6 сар хавцаалах гэж бодчих юм. Яг өөрийгөө. 6 сар л. Тэрнээс бол нэг айн авал хүрээгүй. Эрт гарсан юм байна тий. Би ч одоо яриагаа ингээл за би бол аль энэ баг гэж ихлэхэр нь одоо уулаараа одоо 6 7 8 нас яг одоо аль энэ баг гэдгээ тодтогж байгаа шүүд хэлхэндээ л гэж бодож байлаа шүү дээ. Тэний дээр олон ах ихчтэй болохоор нөгөө ээж нь би бас тэмдэх байсан. Эрт гарсан намайг. За. За баярлалаа тэгвэл 6 сар гэж охин нь олвол санаж байгаа юм байна. Энийг үнэн үү зөв үү гэдгийг бас ээж мань хэлчих болно. Ээжийн сүг гөхөн гөхсөн гэхдээ үнээний сүгээр л хүн болсон нэг ой өртрөл гөхсөн өвчсөн да. За нэг ой өртлөө байна. Баярлалаа. Нэг ой өртлөө. Ер нь бол бас арай эртэр бодцсон шүү дээ, тэ? Тийм байна. Ер нь 6 сарын хэлбэлцэл байгаад байна да, тэ? Нэг төш ахын хувьд бас нэг 24 сарын хэлбэлцэл гарцсан гэж тооцвол бас тэ. За ер нь бол тэгээд яг энэ асуултан дээр бол та дөрөөс манаас харах оноо авч чадсангүй. Гэтэ зүгээр. Ер нь тэгтээ бас ээжүүдтэйгээ бас нэг иймэрхүү юмыг ярьж ямар ч юм шиг тэ. Бид нар ээждээ бүгд л бүхлхэн ээждээ хайртай тэ. Гэтэ бас нэг ээж би ер нь хэд хүртлээ идсэн бай гэдэг ч юм уу тэ. Бас надад тэгээд багцаа байсан байна байл. Тэ ер нь бол байна тэ. Ээж бол яг хэлж штт миний сүү бол дайгүй их байсан. Дүүнэр нь идэж бардг байсан. Би таныг одоо бид ороод 7 дүүтэй байхгүй. Ааха. Таныг зөв өөрийгөө зөвдөх гээд байх гэж бодоод байсан чинь яг байна шүү. Тэгээ манай эцэг сэтгэгийн багш энэ төр хийдэг байсан болохоо тэгэл төр тэгэл шүп шүп гээд илүүдтэй гараад тэгэл хүнд чинь хийж байсан. Ааха. Цэцэрлэгтэй өөр ингээд. Тэгээ хийдэг байсан. Нөгөө нэг хошнигдаа гардаг үстэй. Доогоор орж ирэл хөхөөд явсан байдаг гэдэг. Тэр юм шиг. За одоо бол 2 ононы асуултыг та бүхнээс асуух болно. Ээжигээ хамгийн ихээр хизээ яаж баярлуулж ирсэн бэ? За одоо хариултыг тэр талаасаа явуу гэж бодож байна. Та би ээжигээ одоо сургуулаа төгсөөл баярлуулсан юм байна гэж утдаг. Би 2016 онд Мандах бүртгэлийн сургуулийг Нэгтлэн Ботөгчийн ангиар төгссөн. Аа тэгээ бас хоёр хариулт байна гэж. Нэг нь бас ажилд ороход манай ээж хамгийн их баярлж ирсэн намайг. Тийм ээ. Тэгэхээр одоо хоёулаа нэг нь сонгоно л доо. Сургуулаа төгсөхөд нь хамгийн ихээр баярласан гэж бодож байгаа болов уу? Тийм, сургуулаа төгсөхөд л хамгийн их баярласан гэж бодож байна. Аа, сургуулаа амжилт ус амжилттай төгсөөд авлаа. Дээд боловсролыг эзэмшчихлээ юм аах ингээл. Ингээл энэ л одоо яг сэтгэлд нь бас хамгийн ихээр үлдсэн баха гэж бодож байгаа юм байна, тийм үү? За, тэгвэл бидэнд зөв хариултыг бас хэлж өгөөч ээ. За, ер нь бол зөндөө баярласан. Гэхдээ бол сургуулаа төгсөхөд нь л их баярласан шүү. За, баярлалаа. Баяр хүргэе. Баярлалаа. За, ер нь бол энийг бас яг сайн санаж исэн байна аа, тий? За, юу яа? Тэгээд таны хувьд. За, би ч одоо баярлуулж ирсэн нэг санахгүй л энэ. Үргэлж баярлуулдаг ч гэсэн тэгээд яг анхныхан хүү гарахд зөндөө баярлж ирсэн. Үнэн. За, баяр хүргэе. Гахалтай юм шүү дээ. Ямар сайн санаж байна. Тэгээд ээжүүд маань бол яг юу гэдэг юм? Яг ингээд буруу хариулт ч гэдэг юм уу те энэ буруу хариулт энэ төр бол бас өөх боломжгүй л дээ. Яагаад гэвэл тэнд энэ асуултуудыг бол нэвтрүүлэх хэрэгсээс өмнө бол ээжүүдэрээ бөглүүлээд цаасан дээр биччихсэн байгаа. За тэнд манай бас нэвтрүүлгийн багаас бол бас хяналт тавиад явж байгаа. За их төвшөх хавьд ээжигээ хамгийн ихэр хизээ яаж баярлуулж ирсэн?
одоо наад чи яста хэцүү юм. Тэгээд юу ч болсон гэсэн ээж нь зөв учраас ээж юу гэж бичснийг л таах та гэсэн үг болж таарад шүү дээ. За яг дандаа бич гэдэг гэсэн бас ингээд нэг жоохон ингээд баярлуусан байгаа. Тэрийгэ болохоор энэ хүн баярлуулах жоохон хүмүүс өөрөө бол за би нэг баярлуулчих шүү. Ахаад нэг баярлуултаа гэж бодохгүй шүү дээ. Тэлэж бодох. Баа зүгээр гомдоож юусан энэ тэрийг бол яг за нэг ээж байгаа нэг тийм гомдоочлоо даа гэхэл нэг дотор боддог юм л байна те. За баярлуулж ирснэг бол яахгүй шүү. Баярлуулсан бол болоо. Тэгэл тэр чинь нэг ямар хатгалаад би тэд удаа баярлуулсан ингээд юм тийм байхгүй ч гэсэн яг тэрийг бол би санахгүй. Магадгүй хүний ээж болохоор гомдоос нэг нь уучлаад те. Баярлуулж ирсэн нэг нь илүүтэй санаад байж яаж таарах нь вэ? Тэр одоо ээж одоо юу гэж хэлснийг сайн мэдэхгүй. Гэхдээ би сая маран тайгаар харцуулаа бодохоор бас тиймэрхүү юм байх үү гэж тааж байна. Тэгэхээр зэрэг ээж болохдоо юу, эмээ болохдоо юу гэдэг дээр сонголт хийх нь шүү, тийм үү? Тийм. Тэгээ өшөө бас баярлуулсан юмнууд бас байгаал байх. Гэхдээ тэрийг бол одоо нада яг юу гэж хэлсэн байхыг одоо таахгүй учраас одоо гэхдээ мэдээж бас хэцүү л дээ. Бичүүд маань бол яг ингээд бидний өөртөө анзаараагүй ч гэдэг юм уу, тийм үед ч гэсэн бас ингээд дотроо баярлцсан л байдаг шүү дээ. Тэрийг л санцсан чаал өөр юм би баярлуулдаггүй байх гэж бодсон юм да баярлцсан байх үедээ бас тий. Тийм. Тэр таашгүй шүү дээ. Тэгэхээр одоо ихнийх хойлдоор гал намайг төрөхөд баярлцсан болов. За гэдэг дээр авъя да. Тэнд бас уг нь шалтгаан байгаа. Мартар байгаагүй өөрөө. Тэгээ надад хамт олноор найз нартайгаа үзэрээ олоолаа явж үзэрээ гэж үлзийтийн нилээ хэдэн хөгшчүүлтэй надад плэд авчигсэн тэрэнд их баярлсан. Сая эртний юуны шилдэг инженер болсон тэрэнд их баярлсан. Ойрын хөвцөнд. За тэгэхээр ерөнхийдөө баярлалаа гэж. Харин бол ойлгомжтой байна шүү дээ, тий? За тэр дээр яг түрүүний бас бидний ярьжсэн шиг тэгээ одоо бидний анзаараагүй зүгээр нэг энгийн зүйл дээр бол ээжүүд манаас маш ихээр баярлж байгаа нэг жишээ бол сайн тарагдлаа гэж бодож байна. За энэ тэгэх чивд. Биш дүм ээжигээ баярлуулахаас гондоож ирсэн баг. Эмийн дээр дуусаа гондоож ирсэн бол уучлаарай. Өөрөө их хүн болоод ирэхээр болох болохоор тэгэл ээжигээ золнос мэддэг юм ба шүү дээ. Тэрнээс залуу занднаас мэдгүй л ажилт. Тэгэ тата сайн мэдхгүй юм тэгэ. Ямар ч байсан тэгэ нэг намаа нэг ажил төрлөө хийгээд хүний дор орчихгүй яваад манайж баярлж чадах таа ерд. За ерөнхийдөө бол бас энэ мэрэгчлийг өвлөөд үе одоо дамжаад ингээи ажиллаж байгаа тал хамгийн ихээр баярлдаг хаал гэж бодож байгаа юм шүү дээ, тий. За ээжийн хариултыг сонсцгоё. За би ганц охин 3 хүүтэй. За тэгээ охиныгаа бол за ер нь ингээд ажилтай бас нэг хүний зэрэгтэй явж байгаад нэг баярлдаг. Сайн ихний баярлах юм зөндөл байлгүй яах вэ? Гэтэ миний охин өөрийнхөө төрсэн өдрөөр хамгийн түрүүнд лээж өнөөдөр танд би баяр хүргэе. За танд их баярлсан шүү. Хорвоотер намайг төрүүлсэнд гэж хэлж над дээр ирж, над дүнсгэж, над дээр бидэг сэлдвэрэд ер нь тэгэд хамгийн түрүүнд над дээр гүйж ирд өөрийнхөө төрсөн өдөр. Тэрэнд нь л их баярлдаг. За, ийм байх нэ. Тэ мэ? За энэ асуултаас болоод бас манай хоёр оролцогч оноо авч чадсан байгаа. Баяр хүргэе та хоёртаа. Манай алга сайн дэж шүү. Та хоёр бас оноо аваагүй юм чинь юу яатсан юм шиг одоо атархаж байгаа юм шиг. Тэ? Баяр хүргэл нэг мөс сайхан баяр хүргэе. Нэг хэрэг шүү, тэ? Оо. Оо яг ийм байх ёстой байхгүй юу? Эсвэл зүгээр яг ингээд баяр хүргэе гэсэн ч гэсэн ингээд яг ингээд зогччихсон шүү юм шүү. За тэгэхээр 3 онооны асуултанд маань их төвшөө хамгийн түрүүнд хариултаа өгөх болно. Тэгэхээр зэрэг ээжигээ хамгийн ихээр одоо инээлгэж байсан, баярлуулж байсан гэхээс бас нэг арай амдаа байна шүү дээ, тийм ээ. Хамгийн ихээр инээлгэж байсан тэр хөгжөлтэй үе хинзээ байсан бай. Надад бас бодогдож байгаа бас хэдэн хоёр дүр бай. За. Яг бас ээж алийг нь ярьсхий хэлнийг одоо мэдхгүй байна шүү дээ. Тэгэхээр одоо жинхэнэ хөгжилтэй онгоотой юм ярьчихаар монголдоор нэг зүгээр шүү дээ. Одоо тэр өөрөө онгоотой юм ярьж байгаа юм л ярьж. Ганцаа нэг нь нийлэх шүү. Монголчууд тэрж нийлэх болох нэ. Зүгээр. Гол нь ээжийн хариултаа таарах хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэр чинь ингэдэг гэдэг юм аа. Манай хажууд нэг дээр үед манах гэр орол цагаан оронт байлаа л да. Тэгэхэд манай хажууд талд нэг хоёр хөгшин өвөө юм хоёр байдгаас юм аахгүй юу. Тэгэл би тэдний дэнтер орно.
тэгэхээр нөгөө хоёр хөвгч ингээд би нөгөө хүүхд юм чинь те тав хөрөөгөө яаж тараа штэ. Тэгэхээр үнд үнд нэ шэнээ те. Тэгэхээр үнд үнд нэг хөвмөө хийчихдэг гинэ. За. Тийм. Тэгэхээр ингээд явж удахгүй ингээд байждаг гэсэн. Тэгэд яаж яасан ингээд тэгэхээр нөгөө бүү ээж амар хийцэн ингээд үхэлж. Тэгэл тэрнээс олбаалсан юм бас тэгэ наваг ингээд нэг хаалган маалганд нэг тархны үс мөс байсан. Ингээ үс мөс хамаагүй өстөл бол юу ч хамаагүй. Тэгэл нэг үс мөс хаалганд тавьчилчих юм бол гарахгүй. Тэгэл томоотой ингээл хөдөлгөө. Тэр би нэг үс мөсөд тэгэл тэрийг ээж аав нь тэр ярьж ирсэн байхгүй юу. Тэгээ энэ биш болоод яг бүр их олголт байх болох нь. Тэгээ ээж аав тэр ярьж ирсэн байхгүй. Тэгэл ийм үс мөс салдааны хөдөлж тавьчилчих юм бол тэгэл айгаар хөдөлгөхгүй гээд. Тэгээ тэрийг одоо ээж энийгээ их ярьдаг байхгүй юу. Тэгээ маа дүүнэр мүүнэр бүгд л мэднэ. Тэр харж ирсэн юм шиг л ярьж маа дүүнэр болоо. Энд дурсамжаараа сэргэж байгаа үед л одоо хамгийн ихээр бас сүгжилтэй үйл байдаг болно шүү дээ тий. Тэрийг гэсэн байж магадгүй. За өшөө бас хөгжлийн юм зөндөө байна гэсэн тий. За одоо энийг л авъя. Тэгээ энийг өөрөө тогтох уу тий. Тэгээ. За тэгвэл ээжийн хариултыг сонсъё. Тэгээ төвшин сая яг үнэ хариулчлаа өөрийнхөө онцгойг. Би тэгээ өчтсөн яг зөв таарсан би тааш онгоогоо нийт зарлчлаа. Хажуугийн хоёр хөвгшин дээр ороод суучих нь мань хүн тэр л орчиход гарч ирдэггүй. Би тэгээ нөгөө хүүхдэн гарахгүй тул дандаа тэр айлд уруучих нь гэж би их айдаг байсан байхгүй. Манах дээрэн төвшин чинь нилээ хэдэг ичтэй нөгөө дэлмэс тогтдгүй хэцүү байдаг байсан. Тэгээд төвшин их эрх тийм өссөн учраас төвшин би айлд уруу нэгж их айж тэгээ хаалгандаа ингээ үс юм уу ямар нэг хөвм өвн хатчилчих юм бол гэрээсээ гарч чадахгүй аймаар гээд бүүэж аймаар хийцэн гээд өмтөн шийдчихсэн хөвөн цагаан хөвөн кий чин тавчилчин тэр айлын самхан тэгээл нөгөө чин тэрнээс айгаад хөдлөж чадахгүй тэр чигээр зогсон тэгээл очиж авдаг байсан да үнэндээ тэр за баяр үргээ баяр үргээ ямар гоё юм бэ үүшээ бас хэд хэдэн байгаал да бид арай энэ дарыг хүрхгүй болдог гэж би бодсон за хамгийн топ онгоо бол энэ байсан биш үү одоо тэгээ богд тэгээ цацтаа да яажсан одоо бол гайгүй үзтээ Одоо бол тэр нэг хаалга маалганд ингээд бас хаалга маалганд юм хүм хавцуулсан байвал хараад бас гайгүй одоо ч гэдэг арай баг гайгүй. Гэтэ нэг одоо том битэй юмсууд байдаг шнэ хулганаас айдаг те. Аа тэрнээс арай айхгүй. За за за. За баярлалаа. За таны хувьд би юу нэг юу яаж ирсэн жоохон байсан юм аа тэр чинь 3 4 5 автаа ч юм уу 6 7 автаа ч гэсэн. За яг хэдтэй гинэ 3 юм уу 4 тээ. Эсвэл 5 6 7 тээ. Юм уу бичиж уншдаг болсон байхыг бодвол сургуульд орсон л юм. За тэгэхээр нэг 6 7 хавцаа болгоё явчихна. 7 молоо. Тэгээд нэг бөөнөрөө сууж исэн чинь цаа дөрөндөө орол би нэг тэмдэгт дээр баах юм бичээл. Тэгсэн чи юу ичсэн гэсэн чинь ааваасаа ихсүүлэл баг дүү хүртлэе нэг тийм дуу цохоогоо бичсэн байсан. Тэгээ тэрийг галтагоонд ганцаараа дуулаа сууж исэн чинь манай ах орж ирээд чи юу дуулаад байгаа юм гэхээр би та нарын талаар юу яаж дуу бичээ дуугаа дуулж ийн гэсэн. Тэгээ тэрийг гэтээ тэр дууных нь үг мүгий хэлмээр байна бүр амар нийтдээ. Тэрийг аав ээ хоёр уншаад айгүй их нээлтжсэн. Үгүй бас тий. Тэрийг бас сонсохгүй. Бэ айгүй сонь дандаа нөгөө ах дүүнэрийнхээ хочоор нь дуу бичсэн байсан. Харин тий. Тэгээд одоо яг тэр хүн инехгүй шүү. Одоо яг инеэтэй ч юм байсан юм эсвэл аимшигт дууч байсан юм мэдэхгүй шүү. Харин аимшигт гэх юм уу? Тэгээд тийм дуу л. Зүгээр нэгэнд нь зориулсан нэг 2 3 мөр чамаагүй хэлээ л даа. Манай ах их чинь сэсгэр үстэй сэлэнгээ гээлт хийдэг ус ах. За. Тэгэл аав чинь аав нөгөө тракторын жолооч хийдэг гэсэн. Тэгэл тийм юу та трактортай маань миний аамаа гэсэн тиймэрхүү утгатай аавгээ тэгэл ээжиг нэг бас юу гэлээ одоо болохоор сайн санахаар очичээ тэр их. Тэгээ ахыг нэг сэсгэрээр нь дуудаал өөрийн намайг нөгөө нэг чичгэ амартай болгоор нахиу нараа гэдээ байхгүй. Тэгээ өөрийн нэг тэгэж бичээл тэгэл дүүнрийгээ хочоор нь дуудаал нэг тийм дууд одоо нөгөө жигмит тогмод гэл хэд штэ нэг тиймэрхүү л сэтгэвчтэй дууд болчихсон. За. За тэгээд тэрийг л уншиж л хийнэжсэн болов уу гэж бодож байна. Аа. Сэсгэр сэлэнгээ ахта нахуу нарагийн зүгээс бол бас гоё дуу зориулж л байсан байна, тийм ээ. Энэ онгыг нь би бүр мартачихжээ нөгөө ахтайгаа фокус хийж гисэн л сайн санагдیں۔ 5-6 настай ахта ахтайгаа фокус хийж гэнэ гэлгээр нүдэд тас анчаал ахыгаа дээгүүр нь цохиолдод. Нөгөө ах нь нүдэд тас анцал дуугарна. Юу яваадсан. Тэр нь их санаас гардаг байхгүй юу? За баярлалаа. За тэр үе ямар үе вэ? Тэр чинь бас л жоохон л байсан шүү дээ.
сэксэр зэлэг авах юм уу? Тий. Орондоогоор орчвол чи илцэл бокстой. Тэгж яагаад би нэг энийг ингэ цохиулаад бүр ийм том амтчих. Тэгээд амир зодонч нэртэй амир зодончлаг гэдэг юм. Одоо л гайгүй өстэй. Оо яав. Чимг ууртай юу? Ууртай. А яа заа. За би болохгүй юм шүү. За таны хувьд. За миний хувьд бол манай ээж л бид нарыг айгүй хинээлдэг байсан. Өөрөө тийм шооч хүн байхгүй яа. Тэгээд би түр асаалтаа жоохон буруу ойлгоод эхлээд айгүй баярлжалаа. Ээж ээжийн гоё янгаа бол байдаг байхгүй яа. Тэгээд өөрийнх гэхээр бол одоо би чин дээр хоёр ахтай бас. Тэгээд хоёр ахтайгаа жоохон бахтай бас их тийм. Нөгөө айлын баах хүч нэг тийм ирэхч гэдэг юм уу? Тэгэл ээж авдаа юм л алах ховолдог. Тэг би нэг ээж аваагаа байхгүй загнуулаад нэг гэр дээрээ гараа уйлж ирсэн. Тэр л ээж махдаг уу гэж бодоод байна. Зөндөл тийм юм байгаа л та. Тэг тэрийг л юу нэ ээж их хөөрдч ярьдаг байсан юм. Тэг одоо ээжийн зүв юу тааш юу ярих нь би таашгүй. Тийм үү? Аа угаасаа хизээд ээжийн зүв. Ээжийн зүв хариултыг сонсцгоё. Би одоо яг наадхын чинь үнэндээ мартчихсан байна. Ер нь бол их л хөвжөлтэй ерэн л байж байгаа байдлын дандаа инээдэмтэй л байдаг байсан. Яг би онцлоод нэг тэр нэг юм надад одоо нэг санахгүй байгаа их л өвжилтэй л байдаг байсан. Өөрөө ч гэсэн ялгаагүй. Одоо яг тэр нэг гэж сайн санахгүй байна. За баярлалаа. Ер нь бол тэр чигээрэл анагаа л гэж шүү дээ. За оюун тэгч юувд? За манай ээж чи ер нь их марцсан талтай юм шүү дэрэн. За олж л өгөөл инээгээл ирвэсэн хүм тоглоол тэгэл марцганаа тэрэндээ баясч инээгээл ирвэсэн. Ер нь их цаашлуулах дуртай. Тий. Тэгээ битэрж одоо нэг уцаар ярах таа нэг доот нь 20-30 минут ярина. Тэгээлсээ дэвэн дэлхий юм хам чимж яриад хүн тоглоод ирвэсэн тэгэл тоглож идэлдээд ирвэс хоёул эсвэл. Тэг нэг баг багт баг багч нэг 17-8 байсан. Би ч одоо нэг айлын ганц хүн гэдэг. Ер нь хэршүүд. Тэг чадалтай ч ийсэн юм уу тэр ээжтэй нэг наа нэг явж байгаад би нэг өвдгөө авчихсан байсан. Тэр хазганчсан. Ээжтэй нэг дэлгүүр орж хойлог. Шудаатай гурилаа. Би нэг үг нь мөрлөд. За. Тэгсэн чи манай ээж чинь бүр өстөд өндий чаддаг ингээнэ гэдэг эдг яана. Тэр л баах л гэж бодож байна. Оо би нэр энийг мартцсан байсан юм бэ. Миний охин чинь нэг бүдэр шунаад өвдгөө аваачаад бүр ингээд юугаа хийчихсэн. Өвдгөө шалгалаад бүр их хэцүү болцсон байсан манай өвдгөө шалбараад. Тэгээд надад тусалж гурил үрээд хөлөд нь хазганцсан. Би хажууд нь хараад инээгээл би тэрийг мартцсан юм байна. Тэгээд ер нь манай өхөх янз янз сонин юм их ярьдаг юм байга инээгээл. Тэгээд нэг өдөр ажил дээрээс ярьчихэл ээж өнөөдөрс та айгүй инээ димтэй гэлдэгдээ. Яасан гэж гисэн чи ажил дээр бид нэр өлсөд хоол яриа суужсэн чинь ямар хоол хамгийн гоё вэ гэх тэгэхэр манай өхөнд гисэн гинэ. Буйны ажлын хөөцөө гоё те гэлдсэн чи цээхэн дарга нь өлсөж идэг юм хайшин чи дандаа хоол ярьж идэг гэд намайг загнаа цээхэн дарга загнуулаа да гэл. Тэгээдээс өгтлээ бид нар инээлдэл ер нь их инээ димтэй ярьдаг юм л да. Баянгад инээ димтэй яриад инээ гэл. Буйны ажлын хөөцөө гоё гэсэн чи турч өгөх гэдэг юм чи гэж болдоо дарга намайг загнаа да гэл. Тэгээд нэг баах инээж хэлсэн. Тэр инээ димтэй их болдго юм оо. За тэр яг энэ бол үнэн мэт тийм үү? Маргахан байхгүй сте. Цэхийн дараа загнуулсан юм байгаа л юм тийм. Бага. За, хууцанд л нуусгүй л юм. Тэр хууцаа гэж хэлэхгүй тийм. Хууцаа гэж. Яг нь нэг дахиад хийд гэдэг шүү дээ. Тийм тийм. Тэгэхээр зэрэг идэвэл ахаар зэрэг басна. Манай нэг ажлын газрын хүн хууцанд дургүй гинэ. За. Яагаад гэвэл буйны ажил ороод ирсэн юм шиг хуучин дургу. Тэгэхээр яг нэг энэ буйны ажлаар нэг хуучад хийдэг байнал та тий. Тий, ер нь бол тий нийтлэг шүү дээ. Ямар юм байнал та. Тэгээд заавал буйны ажил их зүгээр хуучаа гэж хэлэхгүй байна. Ордон дээр буйныг авчилдаг тэр бас хамгийн гоё юм байна. За баярлалаа. За тэгэхээр таны хувьд одоо эйжентэн санджаагаар таны хувьд хамгийн ихээр бүтлгүйтжсэн сэтгэлээр унжижсэн тэр үе хизээ байсан бэ? Сая өнгөрдөг 2016 оны 7 сард л юм да. Дүнгийн саяхан явдал. Тэрийг л болов гэж бодож. Надаас болоод дээж тэгээд би энэ өвдөл нэг хэсэг хямраад айгуйцвэс. За 16 оны 7 сард тий. Яагаад бүтэл бүтчихвээ? Хүнд итгэдгээсээ болоод л ахгүй юу? За хамаг байдаг мөнгөө хүндээ байчих хөшлөө өрдөө. Яа сүлжээ мүлжээний бизнест орсон юм уу? Сүлжээ бишээ. Солонгос явна гэж өрдүүлчихгүй. Тэгэл ээж тэрийг хэлсэн чинь л юу ягаал айгүй хүн цогтлол болсон юм билий. Зовж олсон эдэн цаасаа хүнд өгчөөд л буцаага яач чадахгүй.
Тэрийг л авах гэж бодож. Тэрнээс бол нэг тийгч гүнэглүүлчихсэн үе баг байхгүй. За за за. Энэ зүйл дээр нь бол ээж нас хамгийн ихэр сэтгэл зовнжсэн бахна шүү дээ. За тэгвэл ээжийн хариултыг сонсъё. За би өнгөрсөн жил 8 сар гэж бодоод гэсэн 7 сар яг л үнэн хэллээ л дээ. Хүнд ингээд мөнгө төргөөгөл ёо залланда мэхлүүлээд мөнгө төргө алдсан гэхгүй сэтгэлээр их унжсэн юм байна хөөр. За баярлалаа баяр үргэ. Та маргаангүй байна тийм. Манай нараа бол бас ер нь нэх бүтлгүүтэд идэг юм биш үү тийм. Тэгээ сая л аймаг том бүтлгүүтлэг биш үү тийм. За за их төвшөх хавьд. Таны одоо хамгийн том бүтлгүүтл хамгийн ихээр сэтгэлээр унжсэн бисээ асуулт ойлгоогүй болох бүр юу бодох бодож чадахгүй байна. Да жоохон бодож яах вэ? Тийг. Ой тийг шаруулж яах вэ? За. Хийсэн болдог. Одоо 16 оны өнгөрсөн жил одоо яг жилийн нэг жилийн өмнө. Манай гэр бүлээр жоохон маргаантай болоод гоёж тийш болсон гэр бүл. Манай миний гэр бүл. Тэрэн дэх хэмжилдэг байхад байна. 2 дугаар сард. Тий. Яг жилийн өмнө. Яг жилийн өмнө. Тэрэн л манай жил шанж одоо болтол тэгэл санаа зовоод л. За тэгвэл ээжийн хариултыг сонсох өгдөө. Харин тий би одоо охиныхоо болсон хувийн амьдрал ах бай. Үр хүүхдийн хэд сэтгэл санаа зовхгүй хүн ер нь хаа байх вэ? Тэр тусмаа их хүн. Тэгээд бас нэг охиныхоо амьдрал тохиолдсон нэг тэр явдал ер нь сэтгэл их юм зэглэж их санаа зовж явдаг шүү дээ. За баярлалаа. Одоо өстө маргаангүй юм байна тийм ээ. За их төвшөх. Сая би нөгөө байгууллага дээр сагсан бүгийн тэмцээн цэгтээ манайх 89 хүнтэй манай цэг 89 хүнтэй бүгдээрээ бүх хүнийг одоо байгууллага 89 хүн дотор ч нэг огт бүмэг өрч чадахгүй мэт хүмүүс зөндөө өлөн багш тий. За. Тэгээд бүх хүмүүс бүгдийг харуулад нэг чаддаг чаддгаар ингээд зэрэглэж байгаа чаддгууд нь хоорондоо тоглоод ингээд байгууллага дотор нэг тэмцээн жоохон байгуулсан. Тэгж явахдаа би өөрөө жоохон байгуулж байгаа шүү дээ. Одоо би ганцаар жоохон байгуулгуул да манай итандар ингээд ярахад би гэдэг нэг ярим жоохон юу гэвэл. Тэгээд бүгдөө жоохон байгуулсан. Тэгээ өөрөө гол дүрдэн тоглож явж байгаад өөрөө зүгээр эндээс ирсэн мөгийг аваад нэг тогцоод ихсэн жил хөлийн ширмс тасалсан байхгүй. Хөлийн ширмс таслаад сагс тоглож байгаа. Нэг мундаг спортмен хүн шиг. Тэгээ нэг гимлийн дээр очсон чинь нөгөө нэг оо яасан ингээд гэсэн чинь энэ ширмс тассан гэдэг. Оо тэгшин оо наа чи спортын өвчөө гэдэг. Ингээд би тэг спортын юм болчихлоо байхгүй. Тэгээ тэгэхэд манай яаж одоо яанаа гэж саад авсан байт нэрэ магадгүй юм. Би бол хүүгийнхаа тухай үтсэн. Наадах юм болвол энэ жил тийм болсон. Тэгээ биний хүү бөмбөг мөмбөг сагсан бөмбөг мөмбөг тоглож юм болоод ингэсэн биш үздэг гэсэн чинь гуй гэж надад зүгээр эргэсэн. Ширээнийхээ араас эргэсэн ингэсэн гэж хэлсэн. Тэр худлаа надад худлаа нууж исэн байна. Би өөрөө эмлэг дээрсэн салахгүй байгаад байсан байхгүй. Очоод нуугдаад хараад өрөөд тэгж исэн. Би хүүгээ миний хүү сэтгэл санаагаар унсан юм нь юу яасан юм. Яг ингээл 2 дүүтэй болоо 3лаа болоход аав нь за одоо энэ дүүгийн аав нь авна баг дүүг нь одоо ээж нь ингээл одоо ээжийнх нь хөөх толон тэгэл миний хөө том болцсон байж гэсэн чинь би эзэнгүй яах юм бэ гэж сэтгэлээр унаад уйлээд байд аюул болж байсан. Тэгж би тэгж юу битчих гэсэн. За. Ээж нь уурал хийж тэлж байгаа тий. Тий. Ээж асуултаа буруулж бичсэн шүү дээ. Аа. Ээж асуултаа буруулж явчихсан шүү. Зүг зүг. Гэхдээ ер нь бол зүг. За зүг. За юу ч өсөн. Нэвтрүүлгийн 1-4 байгаа шүү дээ. За ээж ээжээд ээжээд зүг. За таны хувьд. За миний хувьд бол хариултанда 100% итгэлтэй. Энд дэр манай ээж ямар нэг юм хэлээгүй. Ямар нэг юм хэлээгүй баха. Ямар нэг юм тийм бүтлгүүцсэн юм хэл. Яг баах юм баах ч хэмжээгээр ээжээгээ уурлалж гомдоолж исэн үед зөндөө байгаа. А гэхдээ яг тийм тоочны юм бол хэлээгүй. За 100% итгэлтэй байгаа юм байна тий. За за тэгвэл шууд ээжгээ хариултыг сонсъё. Ээж маань юм бичээгүй байх гэж бол байваргүй юм та. Би тэн дээр үгүй гэж бичсэн. Ер нь намайг тийм гомдоож байсан юм ер нь би санахгүй байхгүй ер нь нэг хайхтар гомдоогоод байсан юм байхгүй. Харин надад дандаа ер нь баян эн чин баяртай ч үед ямар ч үед ер нь хэл баяр баясгалантай инээд мтэл байдаг болохоор ер нь тийм нэг хайхтар гонхтой үе байгаагүй. Намайг бол гомдоож байгааг өөрөө ч гэсэн тийм ер нь не яам байгаагүй. Би өстө өгүүл гэж ихсэндээ тэр үний юм шиг мэд таачглаад байна. Вау, за баяр үргэ. Морг айхалтай юм би. Ер нь бүтлгүүчсэн тохиолдол бол байхгүй юу? Тэгээ тэрнээсээ болоод ээжихээ санаа зовоод. Санаж байгаа юм байхгүй. Юу санаа юм? Нас нь бага байгаа.
Тэ амьд байгаад штэ амьд цаанд баялаг штэ. Чи байгаад байгаа хамгийн бага шүү те. Тэс тэгэлгүй яхаа. За тэ. За бүгдэнд нь баяр хүргэе. Баярлаа. Бүгдээрээ бас тодорхой хэмжээний оноонуудыг бол цуглуулж чадсан байгаа. Тэгээд дараагийн үе дээр бол манайхан бас нэг даалгаврыг биелүүлнэ. Энийг яг тэр үедээ би бол шууд хэлнэ. Энэ бол гэхдээ хамгийн гол нь хамгийн өндөр буюу 5 оноо авч болох үйс. Ийм даалгавар байгаа шүү. За. За, нэвтрүүлгийн 5 дугаар үе бол эхэлж байна. Энэ үе дээр даалгаврыг биелүүлж чадсан оролцогчид маань бол өөртөө бас 5 оноог авах боломжтой байгаа. Даалгавар ямар вэ? Ямар очтой вэ гэхээр зэрэг ээжүүд маань бол ширээн дээр өөрсдийнхөө гарнуудыг одоо ингэж зэрэгцүүлж 50. А тэгээд хүүхдүүдийн нүдийг бол боосон байгаа. Тэгээд хүүхдүүд маань ирээд ээжүүдийнхээ одоо гарыг барьж үзэж байгаа. За энэ л яг миний ээжийн гар байна гэдэг ийм сүлийн нэг сонголтыг бол хийн. Тэгээд мэдээж зөв сонголтыг хийж чадах юм бол 5 оноогоо бол авах юм боломжтой байгаа. За ингээд хамгийн ихэнд их төвшөх бол сонголт хийх болно. Даалгаврыг биелүүлнэ гэсэн үг. Нөхмөх байхгүй тайзан дээр. Тайзан дээр гарцсан. Тийм тайзан дээр гарцсан. Одоо нөхмөх байхгүй шүү. Тайван гэсэн үг. Аха. За та ийшээ хараад. За урагшаага нэг алхаараа. Хаана байгаа юм бэ? За байж байгаарай, байж байгаарай болоогүй шүү. За та одоо доош өвдөглөө цууч. Өвдгөн углаад, өвдгөн углаад доош цууч. За наа ширээч юм байгаа гэсэн үг. Мөн үү те? Сонголтоо хийх үү шууд? Тий. За за. За сонголтоо хийсэн. Таны сонголт зөв үгүй юу гэдэг харцгаая. Тэр. За баяр хүргэе. Ингээд үүсгэхэр ингээд жижигхэн ингээд байгаа хгүй. Аха. Үм мөн байна. За. Йоо, өстө гизээ өлж. Олж штий. Хэж байгаа юу те? Аа. За. За. Яг хэрэгцээдсэн юм шүү. Тэгээ хамгийн ихэнд бол уг нь яг тий, хоёр дахь сонголтын дээр одоо хоёр дахь гарыг барайл тэгэл шууд уг нь бол мэдчихсэн. За энэ оргил мөн байна да гэжсэн. Тэгээд гурав дахь ээжийн нэг дахь ээжийн гар дээр ингээд яг алгас жингсээр байгаа. Энэ гурвч их төстэй гартай юм байна. Тийм үү? Тийм байна. Энэ. За шууд сонголтоо хийчихв үү, тий? Хийцэн. За. Аяг биш. Яа, за баяр хүргэе, баяр хүргэе. Шууд сонсох уу? Тий. Сонгох уу? Тэгээ. За за. За тэгвэл таны сонголтыг харъя. Өөдөр. Хүн бэ? За баяр хүргэе. Зивэргийн салхин хөвсөн үлэхэд зүдлэгтэй тамин дарсан уу ээчэ хөөгэ хүлээсэн ихэн сэтгэлийн хүрээд ирлээгээд зэрэглээ чи хорохгүй.
намрын уулна богийн урамтхыг сонсоорой, намайг ухаачихыг үзэх гэж ижимэн та урт наслаарай гэж энэ гайхалтай шүлэг эхэлдэг. Энэ чухтаараа бас Монголынхоо бүх сайхан эмэгтэйчүүдэд за удахгүй болох гэж байгаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргэе. Монголын маань бүх ээжүүд урт насалж удаан жаргаарай. Мурааш бүгдээрээ эргээд уулзах боллоо. Баярлалаа.